Сайн байцгаана уу ирэх үзэгчдээ. Монголын мэдээс уг орон нутгийн мэдээллийн хөтөлбөрөөр үзүүлж байна. Эхлээд хөтөлбөрийн товчийг танилцуулъя. Сүхбаатар аймгийн нийт нутгийн 40% нь зуудын нэн их эрсдэлтэй байна. Булган аймагт сэлэнг үйлдвэрийн үхрийн чанарыг сайжруулснаар 2024 он гэхэд нийт үхэр сүргийн 16.5%-тай тэнцвүүс хэмжээний өндөр ашиг шимтэн малтай болно гэж тооцож байна. Мэдээнийхэн товчийг танилцууллаа. Одоо эдгээр болон бусад мэдээг дэлгэрэнгүйгээр нь үзүүлье. Шинээр илэрсэн коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх зорилгоор улсын онцгой комисс улс орон даяар сургууль цэцэрлэгийн үйл ажиллагаа болон олныг хамарсан арга хэмжээ зохион байгуулахыг ирэх 3 дугаар сарын 2-ны өдрийг хүртэл хориглоод байгаа. Тиймээс орон нутгийн иргэд олон нийтийн газар бага насны хүүхдийг дагуулж явахгүй байх, хувийн ариун цэврийг тогтмол сахиулж байхыг зөвлөж байна. Сүхбаатар аймгийн нийт нутгийн 50% нь цагаан зуудтай байна. Үүнээс 70% нь зуудын нэн их эрсдэлтэй болсон гэж мэргэжлийн байгууллагаас дүгнжээ. 2020 он гарсаар Сүхбаатар аймгийн хэмжээнд их бага хэмжээний 8 удаагийн цас орсон. Аймгийн ус цагуур орчин шинжилгээний газрын гаргасан зуудын эрсдлийн үнэлгээгээр нийт нутгийн 60 орчим хувь нь нэн эрсдэлтэй, үлдсэн хувь нь нэн их эрсдэлтэй гэж дүгнэгджээ. Мөн нийт сумдын хээрийн цасны байдлыг тодорхойлоход 50% цагаан зуудтай, 25% цагаанаар зударх уу, үлдсэн 25% өвөлжилт хэвийн байна. Нийт нутгийн цасны нөхцөл байдлыг үзвэл хөрсөн дээр 7-оос 25 см, гуу жалгандаа 25-аас 62 см-ийн цастай байгааг мэргэжлийн байгууллагаас тогтоожээ. Сүүлийн үед хөдөөгөр явган шүрэг явж байна. Тэгэхээр орсон цас маань нэлээд нягтарж байна. За нягтын хувьд болохоор 0.16-аас 0.25 г/см куб хүрчээд байгаа. За ган зуудын үнэлэх журам гэж үүдэг. За энэ журамын дагуу тал хэрдээ бол 0.21-ээс засны нэгт 0.21-ээс их болохоор ерөнхийдөө бол зуудын байдалд орлоо гэж ингэ дүгнэдэг юм байна. За энэ үнэлтийг гаргахдаа ган зуудыг үнэлэх журмын дагуу нэгдүгээрт бид нар орсон цасны зузаан, за цасны нэгт, за мөн одоо өнгөрсөн зуны ургамлын гарцын байдлыг ингээ харьцуулан гаргадаг юм дүгнэлт юм байна. Монгол улсын хэмжээнд зуудын эрсдэл нэг өндөртэй 8 аймгийн нэгдээ Сүхбаатар аймаг орж байна. Тиймээс өвөлжилт таваржилтад анхаарч малчдын бэлтгэлийг сайтар хангуулах асуудалд аймгийн онцгой комисс анхаарч байгаа юм байна. Өнгөрөх онд Өвөрхангай аймгийн боловсролын салбарын бүтээн байгуулалтанд 6.9 тэрбум төгрөг зарцуулсан байна. Сумдад шинээр цэцэрлэг баригдсанаар сургуулийн өмнөх боловсролын хамран сургалт 88.6% төрж өсжээ. Өвөрхангай аймгийн хэмжээнд 48 цэцэрлэгт 9,000 гаруй хүүхэд сургуулийн өмнөх боловсролыг эзэмшиж байна. Сүүлийн жилд 10 ихэр сумд оршин суух иргэдийн тоо өсөж байгаагаас гадна төрөлт нэмэгдсэнтэй холбоотой цэцэрлэгийн хүрэлцээ хангамжийг сайжруулах зайлшгүй шаардлага тулгарч байгаа юм. Цэцэрлэгийн хүрэлцээ хангамж маш их нэмэгдлээ. Зөвхөн 10 ихэр сумд ихэд шинээр 150 хүүхдийн хүчин чадалтай цэцэрлэг 2-ыг ашиглалтанд орууллаа. Мөн одоо 2-4-р цэцэрлэгт урлаг заал бүхий 2 ангитай өргөтгөл баригдлаа. Хужирт хар хорин, хужирт уян суманд 75 хүүхдийн хүчин чадалтай цэцэрлэг ашиглалтанд орсон. Мөн уян суманд 100 хүүхдийн хүчин чадалтай цэцэрлэг хувийн хөрөнгө оруулалтаар ашиглалтанд орсон. Гэх мэтчлэн одоо цэцэрлэгийн хүрэлцээ хангамж нэмэгдэж байна. Өнгөрөх онд 10 ихэр сумд 150 хүүхдийн хүчин чадалтай шинэ цэцэрлэгүүд баригдсны нэг нь өнөөдөр нээлттэй хийсэн 13 дугаар цэцэрлэг юм. Энэ цэцэрлэгт одоогоор 6 бүлэгт 200 орчим хүүхэд суралцж байна. Өмнө нэг байранд энэ сургууль цэцэрлэг хоёр хамтдаа үйл ажиллагаа явуулдаг байсан. Энд бол сайн тал бас нэлээд байсан. Одоо цэцэрлэгийн багш нар бага ангийн багш нараас суралцсан. Тиймээ цэцэрлэгээс дамжаад хүүхэд маань бага анги руу элсэж орохдоо одоо ямар хуу зүйлийг мэдсэн байх хэрэгтэй гэж сургууль цэцэрлэгийн залгамж холбоо энд бол маш их сайн байсан. Нэг гэмн болохоор зэрэг нөгөө сургуулийн дээрээ сургууль нэг давхуртаа цэцэрлэг нь байдаг гэсэн болохоор хүртээмж цэцэрлэгийн хүртээмж бас жоохон бага ийм тал байсан. Анги тархимын хүрэлцээ одоо хүүхдүүдийн төвлөрлийг одоо багасгах хэмжээнд юм да том сайхан анги орчин үед одоо нэрсэн юм сайхан ангитай болж байгаа юм баяртай байна. Ая тогтоо сайхан орчинд хүүхдүүд одоо боловсролж хүмүүжнэ гэдэг чи одоо тэгэл ямар хүн болж төвчгөөс эхлээд байгаа орчин ямар вэ тийм ээ? Тэрнээсээ хүүхдүүдээ одоо бас хүмүүжил шалтгаална шүү дээ. Тийм учраас сайхан баяртай байгаа. 10 ихэр сумын 13 дугаар цэцэрлэгийг орон нутгийн төсвийн 1 тэрбум төгрөгийн хөрөнгөөр 3 сарын хугацаанд барьж ашиглалтанд оруулаад байна. Энэхүү цэцэрлэг ашиглалтанд орсноор хүүхдүүдийн сурч хөгжих таатай орчин бүрдэж, сургуулийн өмнөх боловсролыг хоцрогдолгүйгээр авах боломжтой болж байна.
Азийн хөгжлийн банкны хөдөө аж ахуйн хөдөөгийн хөгжлийн төслийн нэмэлт санхүүжилт төсөл, хөдөө аж ахуйн нэмэн үртгийн сүлжээг дэмжих төсөлд оролцогч зөвгийн аж ахуй эрхлэгч аж ахуйн нэгжүүдэд зөвгийн гэр сэмж олгох үйл ажиллагаа Дархан Уул аймгийн хүнс хөдөө аж ахуйн газарт боллоо. Монголд үйлдвэрлэсэн зөвгийн бал нь байгалийн бэлчээрийн олон зүйлийн эмийн ургамлаас боловсруулсан хосгүй чухал үнэт бүтээгдэхүүн учраас дотоод гадаадын хэрэглэгчдийн анхаарлыг татсаар байна. Иймээс зөвгийн бал үйлдвэрлэлийн технологиг сайжруулан стандартын шаардлагад нийцүүлэх замаар чанартай бал үйлдвэрлэх, дотоодын хэрэглэгчдийн зөвгийн балны тухай мэдлэгийг сайжруулах, хэрэглээг нэмэгдүүлэх, байгалийн цэвэр бал экспортлоход гадны төсөл хөтөлбөрүүд дэмжлэг үзүүлж ирсэн байна. Төслөөс өгж байгаагаар бол бид нар бол энэ үр хаацгаа бүрэн ашиглаад одоо зөвгийн шилжүүлэх одоо зөвгийн зайлуулагч ашигла сураагүй байсан манай зөвгчид одоо бол зөвгийн зайлуулагч ашигла сурна гэдэг чинь зөвгийн балаа чанартай авах болж байна л гэсэн үг. Нэгэсэндээ манайх ч одоо 14 жил болж байна. Янз янзын төсөлд хамрагдсан. ЖК болсон байгууллагын төсөл хамрагдсан. Дараа нь Азийн хөгжлийн банкны төсөл хамрагдаад манайд орж ирж хамгийн том хөрөнгө оруулалт. Оршоонд орж ирж байгаа. Энэ надад биш. Гишүүдэд бидний ард байгаа тэр олон зөвгөгчд орж ирж том хөрөнгө оруулалт гэдэг утгаараа маш сайн байна. Төслийн зүгээс зөвгийн балны техникийн шаардлага, зөвгийн аж ахуйн нэр стандартыг боловсруулж, улсын стандартчлал хэмжил зүйн газраар баталгаажуулжээ. Мөн зөвгийн боодол, сэмж, гэрийг стандартын дагуу бэлтгүүлэн төсөлд хамрагддаг аж ахуйн нэгжүүдэд хүлээлгэн өглөө. Манай зөвгийн аж ахуй ялангуяа одоо ийм бол бас импортоос хамааралтай. Тэгээд энийг бол одоо бүртгүүлжүүл чанар сайтай бүртгэгдсэн найдвартай ийм бас хэрэгжилж явах хэрэгтэй. Тэгэхгүй бол эдгээр зөвгийн бол гаргалаач гэсэн нөгөө үлдэгдэл бодис илэрх юм бол энэ өөрсдөө хүнсний аюулгүй байдал талаасаа ч гэсэн олон улсын чанар стандартын талаасаа ч гэсэн нэлээд том шалгуур болоод явдаг. За дээр нь үйлдвэрүүдийн түвшинд бол бид нар одоо хасав те ISO гэдэг олон улсын стандартуудын чиглэлээр хангах тэрний сертификатыг баталгаажуулах олох энэ үйл ажиллагаанд бол бид нар хамтарч ажиллаад байна. Өнгөрсөн хугацаанд 101 боодол сэмж, 585 гэрийг Сэлэнг, Орхон, Булган аймгийн төсөлд оролцогч аж ахуйн нэгжүүдэд хүлээлгэн өгсөн байна. Энэ удаад Улаанбаатар, Хинтий, Дархан Уул аймгийн зөвгийн аж ахуй эрхлэгчдэд 167 боодол сэмж, 963 гэрийг олголоо. Орон нутгийн төсвийн 80 сая төгрөгийн хөрөнгөөр Арбайхэр сумд хүчирхийллийн хохирогчдод үйлчилгээ үзүүлэх нэг цэгийн үйлчилгээний төв байгуулагдлаа. Энэ төвийг Швейцарын хөгжлийн агентлаг, Нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангийн дэмжлэгтэйгээр тогтжуулсан байна. Өвөрхангай аймагт хүүхэд эмэгтэйчүүдийг хамгаалах төр байр 2015 онд ашиглалтанд орж өнөөдрийн хүртэл 133 иргэнийг хамгаалан ажиллажээ. Харин 2018 онд Нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангийн санхүүжилтээр хамгаалах байрыг өргөжүүлэн хүчирхийллийн хохирогчдод нэг цэгийн үйлчилгээ үзүүлэх төвийг байгуулахаар шийдвэрлсэн юм. Өвөрхангай аймгийн засаг даргын сүүлийн 8 жилийн үйл ажиллагааны хөтөлбөр туссан энэ үйл ажиллагаа нь урт айлын 4 жилийн хугацаанд үргэлжилж явж исэн. Тэгээд хуулигсандаа холбогдуулаад бас энэ хүчирхийллийн төвөөс сая энэ 12-с 16 оны үйл ажиллагааны хөвтөнд тусгаад тэгээд энэ дээрээ тодорхой хэмжээний хөрөнгө мөнгө орон нутгийн хөгжлийн хасаа тавьж байгаа. Дээрээс нь энд ажиллаж байгаа улсуудыг сургаж дадлагжуулах нийгэмшүүлэхийн үйл ажиллагаанд нь бас хөрөнгө зарж байна. Мөн үйл ажиллагааны зарж байна. Бас энэ хөрөнгө тусгаж явж байгаа. Энэ бол урд өмнө нь бас яригдж байсан, гарч ирсэн зүйлийг л бас ер нь бол хуулийн дагуу мөн төслийн дэмжлэгтэйгээр байртай нэг цэгийн үйлчлэгээтэй болгож байгаагаар онцлог байна. I think we are achieving the expected result, but just this is the beginning. Гэр бүлийн хүчирхийлэлд өртсөн хүмүүсийн асуудлыг шийдвэрлэж, шат дараатай арга хэмжээ авах тогтолцоог бий болгох нь чухал байсан юм а. Гэр бүлийн хүчирхийлэл маш олон хүчин зүйлээс үүдэлтэй. Ерөнхийдөө гендрийн тэгш бус байдлаас шалтгаалж хүчирхийлэл үйлдэгдэж байна. Хүчирхийллийг таслан зогсоох, хүмүүсийн сэтгэлгээ хандлагыг өөрчлөхөд урт хугацаа шаарддаг ч бид 4 жилийн хугацаанд хүчирхийллийг илрүүлж, хүмүүст хүрч ажиллах механизмыг бий болгож чадлаа. Violence cases because before there was no systematic approach. Хууль хэрэгжилж эхэлснээс хойш яг нөгөө тухайн гэр бүлийн хүчирхийллийн тэмцэх тухай хуулийг дагалдаж гарсан. Одоо 33 журмнаас одоо 27 журам хэрэгжиж явж байгаа. За энэ журмандаа бид нэр одоо гэр бүлийн хүчирхийллийн тэмцэх тухай хууль болон журмуудаа захирагдаад одоо ерөнхийдөө 133 хүнд үйлчлэгээ үзүүлэн ажиллаж байгаа. Манайх одоо давуу зүйл гэх юм бол одоо яг одоо өнөөдрийн байдлаар тий одоо нэг цэгийн үйлчлэгээ гэдэг зүйл нь одоо өргөжин тэглэж олон улсын стандарт нийцсэн ийм үйлчлэгээ үзүүлэхэд болж байгаа. За мөн давуу тал нь бол манайх мэрэгжлийн сэтгэл зүйчтэй, мэрэгжлийн нийгэм ажилтан
мэрэгжлийн эрх зүйчтэй гэдгээрээ бусад одоо юунуудаас айгүй онцлог давуу талтай байгаа. Хүчирхийллийн хохирогчийг хамгаалах нэг цагийн үйлчилгээний төвийн нээлтийн үеэр хохирогчдыг хамгаалах чиглэлээр хамтран ажиллах байгууллагууд санамж жүжигт гарын үсэг зурлаа. Уг төвийн тогтвортой үйл ажиллагаанд зориулж энэ онд орон нутгаас 10 сая төгрөгийн дэмжлэг үзүүлэх юм. Мөн нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангаас хэрэгжүүлж байгаа төсөл 3 жилийн хугацаанд үргэлжилэхээр боллоо. Одоо та бүхэн орон нутгийн багц мэдээлэл хүлээн авна уу? Монгол Алтай нурууны улсын тусгай хамгаалалтын газрын хамгаалалтын захиргааны ажилчид Алтай 5 богдын байгалийн цогцлборт газарт өвөлжиж байгаа ан амьтдад ажиглалт хяналт шинжилгээ хийжээ. Үүнд аргал хонь, янгир ямаа нутгалдаг, шивэд хайрхан, талдгийн их уул, сонгинт зэрэг нутгуудыг хамруулж ан амьтдад зориулан давс хужир тавьсан байна. Одоогийн байдлаар дээрх нутгуудын 20% цасан бүрхүүлтэй, өндөр уулын бүсэд хунгарлсан цасны зузаан 10-аас 15 см, уулын ингэр, цавчим хад асга бүхий хэсгээр 15-аас 25 см, уул нуруудын хөндий хэсгээр 20-оос 25 см цастай байгаа юм байна. Булган аймагт сэлэнг үйлдвэрийн үхрийн чанарыг сайжруулснаар 2024 он гэхэд нийт үхэр сүргийн 16.5%-д тэнцвүүц хэмжээний өндөр ашиг шимт малтай болно гэж тооцжээ. Нэг үхрийн амьдын жинг дунджаар 60 орчим килограммаар нэмэгдүүлж жилд 42 мянган толгой үхрээс 1.3 мянган тонн мах бэлтгэж 7.7 тэрбум гаруй төгрөгийн нэмүү орлого бий болох боломжтой гэж аймгийн хүнс хөдөө аж ахуйн газар тооцоолж байна. Өвөр хангай аймгийн цагдаагийн газар дон гарцаар өмчлөг хэргийн эсрэг гэмт хэргийн шинжтэй хомдол 15 бүртгэгдснээс 10 нь мал хулгайлах гэмт хэрэг байна. Гэмт этгээдүүд малчтын эзэнгүй байр, сарвж, бэлчээрт, малыг нядалж, толгой шир, гидсийг газарт булан, махыг тээвэрлэх байдлаар хэрэг үлдэж байгаа юм а. Тиймээс иргэд малчтад хандан малаа өдөр шөнийн цагт байн хариулга маллагаатай байлгаж, мал хулгайлах гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэхийг аймгийн цагдаагийн газраас анхааруулж байна. Завхан аймгийн их уул сумын соёлын төвөөс сумынхаа 6 багийн ахмадуудын дунд нүүдэлчин өвс соёлоо залуу хойч үедээ өвлүүлэн сурталчлах зорилгоор аян зарлжээ. Аяны хүрээнд багуудын ахмадууд баг бүр дээр сар бүрийн 10, 20, 30-ны өдрүүдэд төрөл бүрийн үйл ажиллагааг зохион явуулдаг болжээ. Ховд аймгийн хэмжээнд өвөлжилтийн бэлтгэл ажлыг 90 гаруй хувьтай хангасан байна. Аймгийн хэмжээнд 7800 гаруй малчин өрхийн 3.8 сая мал өвөлжиж байна. Ховд аймгийн хэмжээнд 17 сум 91 багт 7800 гаруй малчин өрх өвөлжиж байна. Өвөлжилтийн бэлтгэл ажлын талаар мэдээлэл хүргэхээр Ховд аймгийн хүнс хөдөө аж ахуйн газрын дарга гончгсөрөнтэй уулзаад байна. Тэгэхээр энэ оны өвөлжилтийн бэлтгэл ажил ер нь хэр хангагдсан бэ? Өвөлжилт сумдад ер нь хэр байна? За Ховд аймгийн хэмжээнд өвөлжилтийн бэлтгэл ажлыг 90%-тай хангасан байж байгаа. Монгол Улсын засгийн газар хүнс хөдөө аж ахуй хөнгө үйлдвэрийн аймгийн сайдын тушаал за эдгээр шийдвэрийг хэрэгжүүлэх аймгийн засаг даргын 0.5 талбар алуун даалгавар харгаж хэрэгжилтийг орон нутгад хангасан байгаа. Бүх сумдад өвөлжилтийн бэлтгэл хангах ажлын хэсэг байгуулагдаж за зохив төлөвлөгөөгээр хавхууд гаргаж хэрэгжилтийг хангаж ажиллалаа. За үүний үр дүнд бол манай аймгийн өвөлжилтийн бэлтгэл 90 гаруй хувьтай хангагдаж за малажуухан өвөлжилтийн хувьд бол энэ жил харьцангуй сайхан өнтэй өвлөөлж байна. За 17 сумын хэмжээнд 7800 орчим малчин өрхөд 3 сая 83 мянган толгой мал жилийн эцсийн байдлаар тоологдлоо. За энэ мал бол үндсэндээ өвөлжилт энэ хаврын одоо цаг хугацааг одоо даван туулах юм а. За тийм учраас малажуухан өвөлжилтийн бэлтгэл хангах чиглэлийн одоо хамгийн чухал асуудал бол хадлан дэжлүүлэхлийн ажил байгаа. За манай аймгийн засаг даргын алуун даалгаврын дагуу 61.5 мянган тонн хадлан бэлтгэж 100% биелэлтэд хангасан. За мөн Монгол Улсын засгийн газрын алуун даалгаврын дагуу аймаг бол аюулгүй нөөцөндөө 300 тонн өвс 50 тонн тижил бэлтгэх ёстой. За энийг бол манай аймаг бол 2 дахин давуулан биелүүлсэн байж байгаа. За дээрээс нь бид нэр тариалан эрхлэлт хэмжээ сангаас урт хугацааны зээлийн гэрээгээр булган буйнд 1000 сумдад хадлангийн ижүүр механигдсан салаа байгуулсан. За энэ салааны энэ жилийн бэлтгэж одоо гэрээнтэй заасны дагуу 14 мянган боотлын өвсийг бэлтгэж өгсөн. За энэ бол үндсэндээ 200
80 тонн өвс болж байгаа. Тэгээд аймгийнхаа аюулгүй нөөцтэй нэмэгдээр үндсэнтэй 580 тонн өвсний нөөцтэй аймаг бол болсон байгаа. Тэгэхээр ховд аймгийн хэмжээнд нь бэлчээрийн дац ямар түвшинд байна? За энэ жилийн хувьд бол бэлчээрийн дац урд 2 жилийн хувьд бол харьцангуй гайгүй гарсан. За бэлчээрийн даацын үндсэндээ 40% нь бол кивийн хэмжээнээс сэргсэн бэлчээрийн дац хүрцээ хангамж сайтай үнэлгээтэй гарсан. За 60 орчим хувь нь бол дунд зэргийн үнэлгээтэй. За үүнээс нэг 25-аас 30 орчим хувь нь бол бэлчээрийн дац 1-ээс 3 дахин гэтрэлтэй гэсэн ийм үнэлгээ бол гарч ирсэн байгаа. За энэ жилийн хувьд бол мал мах борлуулалтын арга хэмжээг бол манай аймаг нэлээд сайн зохион байгуулсан. 400 гаруй мянган мэдний тооцоогоор 1000 толгой мал одоо борлуулж зах зээлд бэлтгэсэн байж байгаа. За түүнээс гадна манай аймаг дотоодынхан хүн амын хүнсний хэрэгцээнд бэлтгэсэн мах гэдэг. Ингээд бэлтгээд үсэх юм бол нэг 700 орчим мянган малын одоо борлуулалт хийсэн ийм дүнтэй гарч байгаамаа. Өдрийнхөө бүс нутагт бол зайлшгүй одоо худаг ус гаргах, хөв зөөрөн байгуулах энэ ажлыг тогтмол зохион байгуулдаг. Энэ жил манай аймгийн хувьд бол өсвийн төсөн хөрөнгө оруулалтаар нэг 8-9 худаг гаргалаа. За мөн одоо хөвийн хөвшил, төсөл хөтөлбөрийн байгууллагууд, олон улсын байгууллагуудын одоо худаг гаргах хэмжээг нэмэх юм бол 20 гаруй худаг гаргасан. За малчид бол өөрийнх нь одоо дотоод нөөц болцоогоо ашиглаад энгийн гаруй урхан худгууд гаргах тоо бол жилээс жилд бол нэмэгдэж байгаа. За усан хангамжийн ерөнхий хөв бол нэг 90 орчим хувийн хангалттай байгаа гэж ингэж үзэж байгаа. Цаашдаа бол бид нэр аслагдсан бүс нутгийг ашиглах, отор нүүдлээс нэлийн тэлэх зэрлэгоор бас нэмж одоо худаг ус гаргах, за мөн одоо ус урамтлуулах энэ арга хэмжээг бол одоо тогтмол зохион байгуулах юм зайлшгүй шаардлага байгаа. Тийм учраас энийг бол бид нэр хүнсгөөтэй хөнгө үйлдвэрийн хаан болон орон нутгийнхаа одоо төсөв хөрөнгөнд бол зохих хөрөнгө жилбэр суулгаад ингэ явж байгаа. Ховд аймгийн хэмжээнд хэдий одоо өвсний гарт сайн үйлжилт бас дажгүй байгаа ч гэсэн бусад аймагуудад бас хичнээн өрх отроор үйлчж байна. За тий бидний одоо мал аж ахуйн салбарын хамгийн чухал асуудал бол зэрэгэлдээ аймаг сумдаа хотроор үйлчж байгаа малчдын асуудал байдаг. За энэ жилийн хувьд бол манай аймагаас гадагшаа үйлчж байгаа малчдын тоо харьцангуй бага байгаа. 10 гаруй өрхийн нэг 7.5 мянган мал үйлчж байгаа гэсэн үйлчж байгаа юм одоо дүн мэдээтэй байгаа. За голчлон манай Говьалтай аймгийн чиглэлд бол 10 гаруй өрх чандган сумаас, дайруу сумаас бол үйлчж байгаа. За бусад сум дотроо бол бас нэг 200 гаруй өрх бол хөдөлж сумаасаа сум дамжин одоо дотроор үйлчж байна. Тэгээ манай аймаг бол улсын тусгаад хамгаалалттай газар нутаг, хилийн зургуус газар нутаг ихтэй ийм аймгийн хувьд бол нийт дүнгээр 1400 гаруй өрх бол үйлчж байна. Тэгээд энд бол нэг сая 100 орчим толгой мал үйлчж байгаа. За ийм отор нүүдлийн одоо зохио зөвшөөрөл гэрээ хэлцлүүдийг цаг тохоо үед нь хийгээд ингээд манай аймгийн одоо үйлчлэлт зохио төвшөнтэй хангалттай явж байгаамаа. Үзэгчдээ Ховд аймгийн хөдөө аж ахуйн үйлчлэлтийн бэлтгэл нөхцөл байдлын талаар Хүнс хөдөө аж ахуйн газрын дарга гончгсөрөнтэй ярилцлаа. Хөдөө аж ахуйн биржийн мэдээгээр хүн амын хүнсний гол нэрийн бараа бүтээгдэхүүний үн ханшийн талаарх мэдээллийг аймагуудын статистик судалгаагаар хүргэж байна. Архангай аймагт 1-р гурил 1200 төгрөг, Элсэн чихэр 1900, Цагаан будаа 2400, Хоньны мах 6500, Ямааны мах 5500, Үхрийн мах 100000 төгрөгийн үнэтэй байна. Сүхбаатар аймагт 1-р гурил 1300 төгрөг, Элсэн чихэр 1900, Цагаан будаа 2200, Хоньны мах 8000, Ямааны мах 6500, Үхрийн мах 9000 төгрөгийн үнэтэй байна. Увс аймагт 1-р гурил 1300 төгрөг, Элсэн чихэр 2300, Цагаан будаа 2500, Хоньны мах 7500, Ямааны мах 5500, Үхрийн мах 8500 төгрөгийн үнэтэй байна. Эрхэм үзэгчдээ Монголын мэдээ суваг орон нутгийн мэдээллийн хөтөлбөрөөр үзүүлэлээ анхаарлаа хандуулсанд баярлалаа.